За үзэгчдээ өнөөдөр бол 2015 оны 10 дугаар сарын 4-ний өдөр байгаа. Ингээд Хинтээ аймгийн Цэгэр Мандал сумынхаа хүүхдийн цэцэрлэгийн үйл ажиллагаатай танилцаж явнаа. Олон сайхан одоо хүүхдийн тоглоомуудыг бас манай одоо төрийн бус байгууллагууд болон за бүр гадны бас сайн дүрийн ажилтнууд хүртэл одоо ингэж бэлгэлж байгаа нь туулих таатай байна. Ингээд цэцэрлэгийн үйл ажиллагаатай бас түрүү жил бол танилцж байсан. Жил 4 сарын өмнө танилцж байсан. Ер нь нөхцөлийн бол манай үзэгчд бас зарим мэдж байгаа тий. Тэгээ одоо тулгамцсан асуудал бол яалт ч одоо шинэ цэцэрлэгийн асуудал бол тулгамдж байгаа тийм ээ. Ер нь орчин нөхцөл одоо тэгэл жил ингэ өнгөрөх тусам л одоо улам л дордсон шүү дээ. Ер нь тэгэл мууцаар л байгаа шүү дээ тийм ээ. Ер нь ямархоо нөхцөл одоо байна. За тэгээд одоо бол бид нар бас энэ Сумор нутгийнхаа хүүхдүүдийг бүгдийн нөгөө сургуулийн өмнөх боловсролд одоо хамруулчих гэсэн ийм зорилгоор ямар ч исэн үндсэн сургуультандаа бол 90 хүүхэд ингээд аваад ажиллаж байгаа. А тэгээд энэ барилгын хувьд бол үнэхээр хүндрэлтэй. Нэг төрөнд одоо хэрэгтэй байгаа энэ асуудал болоод байгаа. Тэгээд одоо хүртэл шатаралan болвол ингээд дээд чатанд бол хандчих л байгаа. Хандж байгаа гэсэн боловч өдий хүртэл ингээд барилга байгууламжууд бол шийдвэрлэгдээгүй л. Тэгэл ерөөсөө энэ хуучин байрандаа ингээд л Сум орон нутгийнхаа бицгийн хүүхдүүдийг цэцэрлэгт хамруулъя гэсэн ийм зорилгоор ингээд ажиллаж байна. Шинэ цэцэрлэгтэй болох одоо саналыг бол хизээс тавьж эхэлсэн бэ. Хэдэн жил одоо бас энэ саналыг дээш нь уламжилж байгаа вэ? Яагаад бас шийдэгдэхгүй байгаа юм бэ? 2008 оноос эхэлж л ер нь тавьж байгаа да энэ шинэ барилгатай болох асуудлыг. Тэгээд анхандаа уулч тэгэл зураг төсөл нь байхгүй гэл ингээл явдаг байсан. Сүүлдээ нөгөө зураг төсөл нь улсын хэмжээнд жишээ зураг гараад ирсэн. Тэгээ энэс хойшлтой дээр зураг эдийн засаг нөгөө хүндрэлтэй одоо болчоод байна гэл одоо ингээд асуудлыг ер нь шийдчихгүй л байгаа дээ. Тэгэхээр хэдий тийм боловч зарим суман дээр бол за танаа цэцэрлэгийн одоо энэ байшин барилгаас арай гайгүй барилгатай хэрнээ дахиад шинэ цэцэрлэг бариулчихад байна шүү дээ. Гэтэл яагаад танаах бас бариулж болохгүй байна гэдэг их сонирн байна л да. Ямар суманд барьж одоо шинэ цэцэрлэг болж болоод байдаг, ямар суманд болдгүй нэ энэ бас ямар учиртай байдаг юм болоо та яг өөрөө таны бодлоор. Ааха, энэ талаар бол бас боловсрол соёл шинжилгээ ухааны яамны тэр барилга байгуулалтын газартай бол хандаж үтсэн. Ингээд телевиз араагаар яваад байна маа. Энэ тийм дүүшин цэцэрлэгтэй болоод байна. Яагаад тэгээд ингээд манай суманд ингээд бариад өгч болдгүй юм бэ гэсэн ийм бас асуудлыг тавьж исэн. А тэгэхэд бол хуучин нөгөө суурь нь одоо 2-3 жилийн өмнө тавигдсан ийм цэцэрлэгүүдэл одоо ингэж барьж гүйцээжээд а тэрнээс үл яг шинэ цэцэрлэг бол баригдаагүй гэсэн ийм асуултыг боцож өгч ирсэн л даа. За үзэгчдээ сумдаа сайхан амьдрын нэвтрүүлэг маань Хинтээ аймгийн Цэнгэр Мантал суман дээрээс та бүхэндээ хүрж байна. Иж бүрэн онцлогоог бол одоо тий энхүү одоо суман дээр явуулж байна. Манай эмч мэн бас энэ Цэнгэр Мантал сумын ард иргэдийн дунд бас ямархуу өвчлөл байгаа талаар бас мэдээлэл хүрэх баха. За энэ суман дээрээд одоо 9 түүнэ үзэж байна. Тэгээ энэ хооронд бол ихэнхдээ настай хүмүүсийг үзтээ л тээ. Тэгээ цусны өтөөрөл зүрх цусны өвчлөл маш их байна. За йодын дутлаас үүсэлтэй бамба бичрэхээ өвчлөл голчлон тохиолдож байна л та. А тэрнээс бусад талаар бол хайрцангу эрүүл гэж хэлчихэр л байна л. Тэгээ сайн нэг 85 настай их гайхамшигт настай юм орж ирсэн их гайхамшигтэй хэрвэл нэ ясны сэргэжил төртөл багтаа тэр нь сонир санагдлаа. Тий. За. За үнэхээр бас гайхалтай байна. Яагаад гэвэл бас Цэнгэр Мандал сум байна. Яг энэ сумын иргэд маань өөр бусад сумыг бодвол бас ингээ уулын донд хүрээлэгдсэн. Ер нь өвөл цагт бол одоо даарч хөрх нь арай бага байдаг бахалтай. Тэгэхээр бас энэ сумын бас давуу тал гэвэл нилээ их байдаг баха. Төв замтай гойрхон, Улаанбаатар хоттой гойрхон байдаг учраас бас хайрцангу одоо өвчлөл бас тийм ээ баг байдаг байж магадгүй юм. Монголчууд да Монгол эх орныг танилцуулдаг Монголын хамгийн их үзэгчтэй сумда сайхан амьдрын нэвтрүүлгийг та бүхэн хүлээн авч байгаа билээ. За ингээд Хинтээ аймгийн Цэнгэр Мандал суман дээр хүрэлцэн ирсэн байгаа өнөөдөр 2015 оны 10 дугаар сарын 4-ний өдөр. За тэгээ Цэнгэр Мандал сум бол их өөр юм гэсэн онцлогтой юм сайхан сум байдаг аа. За сайн хайжуугаар бас сахар юм бас байдаг аа. Тэр нь юу вэ гэх юм бол 1949 онд ашиглалтанд орсон одоо бүр нурах гэж байгаа тийм нэг цэцэрлэг байдаг аа. За бас өөр нэг сар зүйл юу вэ гэхээр энэ соёлын төв. Энэ соёлын төв бол одоо Монгол цор ганц соёлын төвийн зориултын бус тийм ээ. Хуучин бол уурын зуух байсан газрыг бол одоо янзлаад ингээд соёлын төв үйл ажиллагааг явуулдаг байгаа.
Тэгэхээр бас тун утхгүй энэ Цэхэр мандал сумын маань соёлын төв бол хүүхдийн цэцэрлэг шинээр баригдаж энэ сумын арт иргэдийг баярлуулах баха. Ингээ холбогд хүмүүс нь дахин дахин анхаарлаа бас хандуулаасай. За тэр ч яг уу миний дэргэд бол бас урт баяр гэдэг сайхан нэртэй. Хэдийгээр урт баяр гэдэг нэртэй боловч бас их сайхан одоо юу гэдэг нь нуруу одоо намхан. Таныг би чоглож байгаа юм биш үү? Ойлгоцоо наргиж байгаа юм биш тийм ээ. Манай ийм бас хамгийн гол энэ ах маань их сайхан сэтгэлтэй мундаг хөдөлмөрч юм ах байдаг аа. Хар зүрхний хөх нуурын одоо бас сахиул манаач тийм ээ. Одоо тэр хавийг хамгаалдаг юм сайхан ах байгаа. Ой хамгаалагч тийм ой хамгаалагч тийм. Аа сайн байна уу хаа? Сайн сайн байна. Наа баясгалан гэдэг юм аа. За. Тэгээ манай Монгол Баатар чинь сумдаа сайхан амьдрын нэвтрүүлэг маань Монгол орныхоо үнцэг болон бүрээр тойрж явж байгаа маа. За. Тэгээд харин энэ хар зүрхний хөхнөр гэдээ бид нар одоо бас ирж чинь тий. Та яг энэ чинь ингээ пост гаргачихсан гэл хянаал байдаг юм байна. Таныг одоо тантай танилцсан. Таны алдар хэн гэдэг вэ? Намаг Гортоёр гэдэг. Гортоёр. За ах маань одоо байгаль хамгаалагч. Тэгээ энэ ах маань бас тодтогч хэлэхэд зөвхөн ингээ байгаль орчныг хамгаалаад байхгүй бас ард иргэдийнхээ эрүүл мэндийн төлөө олон жил хүчин зүтгэсэн юм мундаг ах байдаг аа. Тэгээд урт баяр ах та бас донор гэж байгаа тийм ээ. Хэдэн оноос одоо донор болвоо? Хичнээн литр цусыг бас бэлгэлдэж одоо хүн ардын амь насыг аварж исэн бэ? За би 1986 онд донорын энд эсэж тэгээд 1986 оноос 3 сараас эхэлж авлаггүй донор хүн ардтаа өгч одоо нийтдээ нэг миний өгсөн донороор 188 хүн эрүүл сарвалд амьдарч байна. Аа энэ хугацаанд 91 литр 800 грамм цус өгсөн байт юм байна лээ. Одоо тэгээд яг энийгээ бодоход хүнд донорын болцлог 5 удаа хангачаа явж байгаа хүн байгаа. Ер нь ингээд донор гэхээр бас манай үзэгчд бол зарим нь сайн ойлгон сайн мэднэ. Ямар ач холбогдолтой гэж зарим нь бол бас сайн мэдхгүй айдаг ч гэдэг юм уу ер нь цусаа өгөхөөр те хүний биед одоо сөлдөн сөрөг тал байдаг энэ төргээл янз бүрийн ойлголттой байдаг бахал та. А ер нь цусаа ингээд өгсөний дараа бие организмд ямар өөрчлөлт гардгийн тухайн одоо донор хүний хүнд одоо сөр нөлөө байдаг юм уу байдгүй юм уу тийм ээ. Та энэ олон жил бас цусаа өгсөн хүний хувьд бас тэр донор хүний талаар бас хэлж өгөөч. Манай залуучуудад ялангуяа сайхан мэдээлэл болох уу хаа. За хүн өөрийнхөө биед байгаа хүчин зүйл бөгөөд бурхнаас саяасан энэ хишгийг бол зөвхөн өөртөө шингээх биш ард түмэн тэр тусмаа эрүүл мэндийн төлөө бас хүн ардынхаа төлөө сэтгэл зовнож явна гэдэг бол тэр хүний бас нэг ариусгал нэг үсгэл юм да. Тэгээд өнөөдөр залуучуудаа хандаад байхэд бол ярина өөрийнхөө биед байгаа бүтээгдэхүүнээс илүүчлээд хүнд өгдөө гэхэд бол тэр хүнд боян болно. Хоёрдугаар тэр хүний бие эрүүл чинь. Нэг осны одоо юу шүү дээ машиныг тэдэн километрийн уудад нэг мастер сайлдаг шиг тийм ээ. Аа тэрүүн шигд хүний цусыг тэгээ эргэлтэнд оруулна гэдэг чинь цус чинь гэж өөр цус одоо төлж нөөлс. Төлж нөөлс гэсэн үг шүү дээ. Тэгээд ямар ч байсан ханаа шуухнаа урахгүй өөрийн биед их сайн. Оо тийм байт юм яа. Тэгээ ер нь өгөөд ингээд сурцсан хүн бол юм цааштай ингээд өгөөд байхад бол ер нь хэвшид болоод би болоод өнөөдөр 91 литр 800 грамм цус өгөхөд бол Монгол улсын итгэмжлэгдсэн донор гэж яддаг шүү дээ. Тэгэл би ч юм бас энд тэнд их дуудлагаар очио цусаа хүнд бэлгэлж байла. Хөвсгөл аймгийн Шилүүстэй суманд хүртлээ дуудагч ач өгчээлээ. Булган аймагт өгчээлээ. Тэгээд жанчууд мөн Аршаан сувд өгчээлээ. Улаанбаатарт өгчээлээ. Багнуурт өгчээлээ. Миний нөө өвлөгийн бойноор бол олон хүн одоо өнөөдөр сайн сайхан амьдарч байна да. Ер нь одоо миний өгс донор өгсөн улсуудаас хамгийн дээд талын настай хүн өнөөдөр 70 гаруй настай хүн явж байна. Энэ бол эргээд харахад бол сайхан байдаг. А өнөөдөр эмнэлгийн орон дээр мессастын ажилбар хийлгэж ядарсан хүн цусаа өгчөд маргааш нэрэд таны байгаагүй гэдээ асуухад нөгөө хүн орон дээрээ суудсан цайгаагаа сууж хад бас л гоё болоо шүү дээ. Би бас нэг хүн болсны
хавьд энэ хүний амь насыг аварчтай энэ гэж тэнд баярч явдсан шүү дээ. Тэгэл үү. Таны бүлэг цусны бүлэг ямар байдаг юм бэ? 1-0. 1-0. Хэрэгцээтэй хамгийн л одоо хэрэгцээтэй цус юм шиг тий. За за ингээд бас хэсгийн хугацаанд сайхан сэтгэлээ хуваалцсан явдал баярлаа. Ингээд үзэгчдээ одоо тун утгахгүй одоо хэдхэн минутын дараа манай сумдаа сайхан амьдрий төслийн одоо сайхан тоглолт маань болох гэж байна. Олон сайхан уран бүтээлч тоглоноо. Энэ үеэр бол мэдээж хэрэг энэ Цэнгэр мандал сумдаа үлгэршээ ажиллаж амьдарж байгаа сайн багш нар, эмч нар замун одоо сайн малчтыг бас шагнаж урамшуулнаа. Ингээд ах хоёулаа тоглолтоо үзье тийм ээ. За. За баяр. За. Сайхан төсөл маань нийт Монгол орны 21 аймаг 330 сумаар амжилттай сайхан аялж монголчуудаа Монгол эх орныг нь танилцуулж тухайн орн нутгийн одоо хүн ардын айж амьдрал ёс заншлыг түгээн дэлгэрүүлж яваа. Ингээд олон сайхан залуучууд нутаг орно гэсэн олон сайхан байгууллагууд бас манай энэ хөт төслийг сайхан дэмжиж ажиллаж байгаа. Монголчуудтай Монгол эх орныг нь танилцуулах зорилготой Монголын хамгийн их үзэгчтэй сумдаа сайхан амьдрын нэвтрүүлэг маань Хинтэй аймгийн Батноор сумаар удаа аялж байна. Ингээд хүүхдийн цэцэрлэгийн бас үйл ажиллагаатай танилцахаар ирсэн байна. За нодлон бол Батноор суман дээр ир сайхан нэвтрүүлэг хийжсэн. Тэгвэл мэдээж хэрэг наадам давхцсан гэдэг утгаар бол яг ихэвчлэн наадмын талбай хаваар за тэгээд л түүхэн дурслал газруудаар ерөөхдөө явж исэн. Яг одоо газар дээр нь энэ цэцэрлэг сургуулдаг бол орж байгаагүй. Тэгэхээр яг одоо бол цэцэрлэгийн яг орчинтой танилцахаар ирсэн байна. Ингээд тус цэцэрлэгийн эрхлэгч оюун туяа багштайгаа бас уулзж байна. Та цэцэрлэгээс танилцуулаач тийм ээ. Ер нь анх удаа ирэхэд ер нь хайрцан гоё юм шүү. Аймгийн хэмжээнд бол нилээн бас тэргүүний гэж хэлэхээр үлгэрсч юм сайхан цэцэрлэг харагдаж байна. За ингээд миний нэрийг оюун туяа гэдэг. За боловсролын байгууллага 26 дахь жилдээ ажиллаж байна. Тус цэцэрлэгийн эрхлэгчээр 20 дахь жилдээ ажиллаж байна. Ингээд манай цэцэрлэг нь 7 бүлэгт 170 хүүхэд 26 багш ажиллахтайгаа үйл ажиллагаагаа явуулдаг. За манай байгууллага хамт олон бол одоо бас ажилдаа чин сэтгэлээсээ ханддаг ийм хөдөлмөрийн хамт олон байгаа. Ингээд бид бүхний амжилт бол сүүлийн хэдэн жилүүдээс дурдах юм бол 11 оны аймгийн авраг, 13 оны сумын авраг, за 14 оны аймгийн тусгай байр, за 14 оны сумын шилдэг менежер, за мөн одоо бүх болон шатар гих мэтчлэн одоо хүүхд төгжүүлэх
8 төрлийн дугуйлан одоо хүүхдийн цэцэрлэг дээр одоо хичээлдэг энэ чиглэлээр бол бас амжилт гаргадаг. Багш нарын хувьд бол мэрэгжлийн хувьд ур чадвартай 100% мэрэгжлийн багшаар хангагдсан. За 60% нь болохоор мэрэгжлийн зэрэгтэй багш нараа одоо ажилладаг. Гэхдээ ихэнх багш нарын юм бол бол 1-10 дахь жилдээ ажиллаж байгаа, 5-аас дээш ажиллаж байгаа ийм залуухан багш нар байгаа. За ингэв нэ. Бага ангийн кабинет гисэн 1975 он 20 дуус төгсөлтийнх л одоо энэ ангийн миний ойлгожгоор тогтчулсан юм уу да. Ямар ч сон дотшоо орё. Яг энэ чинь бол 20 дугаар ангийн сурагчд хичээл нь орж байгаа гэж байна. За сайн байцгаана уу хүмүүд ээ. Сайн байна уу. За. За багша хоёулаа танилцъя. За. Манай Сумандаа сайхан амьдрын нэвтрүүлэг маань Монгол орны бүх сумаар тойрж байгаа. Тэгээд бас Оцсон сум болныхоо ерхий боловсролын сургуулийн үйл ажиллагаатай танилцдаг байгаа. За. Ялангуяа бас таныг хараад их олзуурч ин л та. За. Гоё залуу тий. Шинэ сайхан боловсон хүн байна. Тэгэхээр бас та өөрийгөө танилцуулахгүй юу тий? Хэдэн оноос хойш бас энэ сургуультай багшлах болвоо? Ер нь хичээлээ орчин нөхцөл ямар хөө байх шиг байна тийм ээ? За. За би одоо 2012 онд энэ сумд ирсэн. Би одоо багангийн багш Баярмагна гэдэг хүн байна. Тэгээд одоо 3-4 жил дээр ажиллаж байна. Одоо 2 дугаар ингэ даагаад ажиллаад явж байна. Сумандаа одоо төрсөн нутгт дээр ирсэн болохоор одоо сэтгэл дээр нэг өндөр сайхан байгаад байгаа. Тэгээд сургуулийн орчин маань ер нь их одоо юу сайн гоё байна л гэх юм уу та. Тэгээд одоо ер нь одоо ингэ миний анзаарч байгаа багангийн багш нар бол За 100-ы хэдэн өмч гэдэг юм бэ? Дийлийнх нь дандаа эмхтэй багш үдэн шүү дээ. Эмхтэй багш юу нэг цөөхөн баха. Эмхтэй багш юу нэг яагаад бас бага ангийн багшийг сонгоо? За миний сонгосон одоо бага ангийн багшийн мэргэжлийг сонгосон учир нь болохоор одоо энэ хөөгтүүдтэй ажиллах ер нь аюу цагаан, цайлган, сэт одоо цагаан сэт сэтгэлтэй байдаг юм даа одоо. За тэгэхээр энэ танаач чи 2 дугаар ангисэн тийм. Одоо хөөгтүүд маань юу хийж байгаа юм бэ? Одоо манай Монгол хэл орж байна. Аа Монгол хэл. Тийм Монгол хэл дээр одоо яг ямар хичээл явагдаж байна? Монгол хэл дээр одоо чих их хуулмжлаг юм уу? Хууж ичихтэй одоо үеэр тасаж үчих. Одоо тийм л хичээл орж байна да. Одоо нэг цаг орж байгаа болохоор. Анги ер нь хэдэн хүүхэд одоо танай анги сурсан? Одоо манай 22 хүүхэд 22 хүүхэдтэй байна. Яг эрэгтэй 11, эмэгтэй 11 сурагчтай. 22 хүүхэд гэдэг бол ер нь бас боломжийн тоо тийм. Ер нь сум дээр боломжтой одоо тулж ажиллахад бол ер нь боломжтой. Тэгэхээр хотод ч жишээл хэм бол нэг ангичд баг зарим нь 40 гараа явцсан мага 50 урчнууд. Тэгэхээр бол 50 гараа. Бас их хэцүү шүү дээ тий. Нийлэн манай одоо сумаар ярих юм бол одоо баг 2 ангийг нийлүүлээд тавьсан. Орсондоо тэнцэг тийм анги. Тэгэхээр бол одоо бага ангийн хүмүүс бол ялангуяа сум орнуудад суралцж байгаа бага ангийн хүмүүс бас илүү хөгжих бололцоо байх шиг байна. Ягаад гэвэл багш нар туулж ажиллаж байна. Хүүхд нэг үртэ баг ажиллана гэсэн. За вэжтер нь бас ажил төрөлд нь ойрх юм чинь тийм ээ хүүхдүүдэд гэртэн сайхан сурах боломжтой хотод ч юм бол нөгөө түгжэр жингсээр хөтл орой очин тэгээ хүүхдтэйгээ баг хайрцаж
даалгавар шалгаж амжихгүй байгаа шүү дээ зарим тохиолдолд тийм ээ. За за их сайхан байна. Тэгээд ер нь сургууль минь бас шинэ дотор байрмаар ашиглалтанд орсон биз дээ. Хэдэн онд орсон бэ? Одоо энэ маань ороод саяхан орсон байна. Дотор нь ороод 1 жил болж байна да. Саяхан л ирд орсон. Танай ангид одоо дотор байрны хөтөн үү? Дотор байранд амьддаг хүү гэдэг юм бол одоо тэр хүү байна, энд нэг хүү байна. Аа тэр гараа өргөд байгаа хүү тийм. За гараа өргөд байна. За энэ хүүхдээ танилцсанаа. Миний хүүгийн нэр нь хин гэдэг? Ганхүү. Ганхүү тийм ээ. За дотор байранд амьдарч байна уу? Тийм. Дотор байранд амьдрах ямар байна? Дэжгүй юу? Хоол ундаа дэжгүй шүү дээ. Зүгээр тийм. Миний хүүч одоо юу хийж байгаа? За морь уралдуулж тоглох заавар гэсэн энэ юг бичиж байгаа юм тийм. Тийм. Дэжгүй шүү дээ. Дэжгүй. Аа. Танаа гэр хол уу? Ойрхон. Айгу ойрхон уу? За за. За ингээд ямарсан манай Батнорын хүүхд багчууд байна бас. Бүгдээрээ сайхан ийм гоё орчинд тийм ээ. Бас сургуулийнхаа үйл ажиллагааг бас явуулдаг юм байна. Тэрийгтэй багша бас та дотор байр танилцуулж тийм ээ. Бас аймгийн хошоо тэргүүний дотор байр гэж сонслоо. Сүүлийн 6 жил ажиллаараа бол сүүлийн 6 жил аймагтаа тэргүүлчээ явж байгаа. Тэгээ одоогийн байдлаар 135 хүүхдээ 4 үйлчлэг ажилтнтай, нэг багштай, 2 тоогоочтой ийм бүрэлдэхүүнтэй ажиллаж байгаа. Тэгээд хүүхдүүд маань бол дан сум орон нутгаас суралцж байгаа дан малчтын хүүхдүүд байгаа. Гаднаас Баян овоогоос Дадлаас нэг нэг хүүхд сурч байгаа. Тэрнээс биш бусдын дан сумаахын хүүхдүүд л суралцж байгаа. Хойло бас яваад танаа очих нь танилцлаа. За тэгэхээр дотор байрныхаа номын сан дотор орж ирлээ. Бас их сайхан очихыг бүрдүүлжээ. Ширээ сандал нь ер нь бүх зүйл нь сайхан шинэ байна л та тийм ээ. Шинэ байгаа. Одоо нодлын намар 9 сард манайхаа ажилтанд ороод нэг анхныхаа жилийг өнгөрөөж одоо оюуны төшөлтэйгээ байна. Эндээ болоход хүүхдүүд маань чөлөө цагаа өнгөрөөдөг компьютер. Хойлш яв. Компьютертэй, хоёр компьютертэй ингээд нэг хэдэн номтой. Тэгээд ангиангаараа орж эндээ хичээлээ давтдаг ийм байгаа маа номын сан гэж. Уул бас номтой болох гэдэг нь ном маань бас дандаа дээр үеийл орон зохиолын номнууд болох сүүлийн үеийн номнууд бол ховорхон байгаа. За тэгэхээр Батноор сумын одоо сургуулийн дотор байранд бол үзэгчтэй тийм ээ. Бас олон сайхан ном хэрэгтэй юм байна. Миний харж байгаа бол дандаа хууч нийгмийн одоо хуучны сайхан номууд байна л да. Артур Вангийн өргөнөө гэл энэ их гоё ном шүү дээ. Энийг шүү дээ хүүхдүүд бахтай их л уншиж ийсэн да. Тэгээ энэ ч баг л үлгэр шиг ном шүү дээ. Их гоё. Бас танаа ч 5 ширхэг байдаг юм байна. Гоё лээ. Хаан банкнаас нэг юм 5 компьютер ирсэн байсан. Тэрийг хоёрыг нь сургуул манайд өгөөд байгаа. Тэгээ хүүхдүүд маань бие даалтаа хийдэг. Одоо нэг юу ячаад эцэгчүүдийнхээ тусламжтайгаар принтер авчих юм бол тэгээ хүүхдүүд маань бие даалтаа хийгээд тасгийнхаа юмнуудыг хийгээд эндээ ингээд суугаад эндээ болохоор ангиангаараа хичээлээ хийгээд явчихдаг. Орой цагийн хуваарь даа. Сайхан юм аа. Энэ өрөөл ор сонирхэ тэгээ. Нэг өрөөлийн хүүхдүүд байгаа энд. Аа зөв. Яг ах дүү нэрээр дөрүүлэн байгаа. Тэгээд аав ээжүүд нь өнгөрсөн намар энийг гэр бүлдээсээ өөрсдөө хувиасаа өрөнг мөнгөө гаргаад тохиулж өгчээд байгаа. За энэ ч нэм шкаф юм байна. За энд бол гүлгүүртэй. Ингээ сайхан шүүгээтэй. Одоо тэгээ телевизор аваад өгчүүл тэгээд болно. Одоо телевизор авчихсан аав ээжүүд нь. Тэгээ энэ ормарыг бүгдийг хот руу аваад захиалгаар өгөөд дам модон эдлэлтэй юм уу? Өөрөө тохиож өчөд байгаа. Ер нь манд энэ өөрөө бол их гоё тохлог өрөө шүү дээ. Цэвэрхэн тийм ээ. Манайд нэг ийм өрөө дөрв байгаа. Эцэг эхчүүд нь урд нь баамд байхад нэг хоёр өрөөг тохиулаад өгцөн. Сайн энэ байранд орсоор одоо хоёр дахь айл нь тохиож өчөд байгаа. 8 7 5 дугаар ангийн хүүхдүүд энд амьдэрдэг юм байна. За ор сонирхъя. За мөн л айл одоо үлгүүртэй. Сайхан дөрөв ор байна. Шүүгээтэй. Ямар сайн тухтай бол энэ чинь амьдрах боломжгүй бүрдүүлсэн газар байна тий. Ер нь иймэрхүү тасгуудыг бол одоо эхлээд дөрөвдөхөд тогчулчихж явж байна. Ахиад ч тогчулъя гэсэн айдуд бол байгаа. Одоо энэ үл хичээлийн жилийнхэндээс эхлээд одоо тогчулъя. Сая 3 дугаарыг мянгат малчин бас гам батих гэдэг айл одоо тогчулахаар бас юмдаа явчихад байгаа.